Дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 3 дугаар сарын 26-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2025 оны 5 сарын 23, 26-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар явуулж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэхээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн болно. Тус байнгын ороо зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Эдийн засгийн байнгын ороо 2025 оны 5 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулж хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах болон хуулийн төсөл дэх нэр томьёог эрүүгийн хуулийн бусад зүйл хэсэг дэх нэр томьёотой жигдлэх болон зарим найруулгын саналаар хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх нь дахин санал хураах нь зүйтэй гэж үзсэн тул төслийн 1-р зүйл буюу 20-ын 18, 20-ын 19-р зүйлтэй холбогдуулан Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-ын 3 дахь заалтыг үндэслэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-ны 2 нь дэмжсэн болно. Чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж, олонхийн дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дарааллыг жигдлэх хуулийн хууль зүйн техникийн засваруудыг хийж, хуулийн төслүүдийн эцсийн хувилбар болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэндээ хүргэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье.